За лайвны цаг тавигдлаа. За лайвнд хүмүүс орж иртэл 10 минут албан ёсоор эхлэхээс өмнө 10 минут байхаа тийм үү. За тэгэхээр энэ дээр бид одоо өнөөдөр юу хэлцэх вэ гэдэг талаар ярилцах юм. Тэгэхээр ер нь бол энэ дэлхий дээр хүний төрлийг олж төрж байгаа хүн болж төрсний үүрэг одоо ер нь юу юм? Хүн болно гэдэг бол ямар нэг үүрэгтэй л байна. Одоо энэ байгаль дээр төрж байгаа өт хүртэл өөрийн гэсэн үүрэгтэй байдаг. За тэр өтөөр дутаж байвал байгаль тэнцвэрт байдлаа алдаж идэг юм л байх юм. Тэгэхээр хүнээр дутсан дэлхий бол тэнцвэрт байдлаа асар хүчтэй алдаж байгаа юм болно. За тэгэхээр хүн байна гэдэг нэг өөр, хүмүүн болно гэдэг нэг өөр юм. Ийм боловсрал байгаа юм шүү дээ. Тэгэхээр хүн болсны зорилго бол хүмүүн болж хөгжих. Энэ нь сүнсний хөгжил болох юм байна. За тэгтэл сүнсэж хүлээн зөвшөөрч чадаагүй шинжлэх ухаантай явж байсан нэг цаг үе байлаа. Одоо хангаах ухаан шинжлэх ухаан сүнсийг онцлоод хүлээн зөвшөөрч эхэллээ гэсэн үг шүү дээ. За лайвд хүн орж иртэл одоо 10 минут энийг ярих гэдэг юм тийм ээ. За тэгэхээр хүн болж төрсөн болвол ямар нэгэн үүрэгтэй ирж таараа. Тэгэхдээ энэ нь хүний амьдралын зорилго байх хэрэгтэй юм гэж. За амар байна. Молон сайн байна уу? За ингээд орж ирж байгаа улсууд. Сайн байна. Амар сайн уу? Амар мэндэ амар сайн байна уу? Санаасанд за ингээд орж ирж байна. За тэгэхээр хүн болж төрсний үүрэг гэж нэг чухал юм байна. Харин хүн болсон үүргээ биелүүлэхийн тулд амьдрах ёстой. Тэгэхээр амьдралын зорилго нь юу юм бэ гэж нэг чухал юм байна. Энэ дээр л бид өнөөдөр нэг ярилцъя гэсэн үг. За ингээд энд алтан дээдгээрээ бидний өвөг дээдсийн 2500 оны өмнө их Монгол гүрнийг дэлхий даяарыг засаж явсан их Монгол гүрнийг байгуулж явсан тэр төр төсний амал философи болов тавьсан мөн гэрээ алтан дээдгээрээнд энэний тухай бол дурдсан байгаа. Энийг би одоо тайлбарлах юм болно гэсэн үг. Тэгэхээр хүн болж төрнө гэдэг нь энэ дэлхий дээр үүрэгтэй ирж байгаа юм. Энэ нь сүнсээ хөгжүүлэх. За энийг бүр Монгол ах үед байсан юм а бидний хүүхэд байхад жоохон буруу зүрх үйл хийгээд сөрөг үзэгдэл үзүүлэх юм бол нэг эзнээ алдсан юм. Энийг хүнээ алдсан юм гэж тийм ээ. Бүр одоо дургуг хөхөр Монголоо алдсан юм гэж загиндаг юм л байсан. Бидний өвдөдс ингэж байлаа. Мэддэг байж, ёс заншилтай юм байж, ах уй тийм байж. Ингээд ах уй нь бол амьдрал тийм ээ. Амьдрал ах уйдаа ямар зоригтой амьдрах юм бэ гэдэг юм чухал. За зориггүй болчих дээрээ тэгэл одоо нөгөө үндэсний өөрийн гэсэн үндэсний үзэл байхгүй болоод ирэхээр залуучууд зориггүй болоод эхэлж байгаа юм байна. За ингээд ямар нэгэн зориг тавих гэхээр үндэсний үзлийн орон зай эзэнгүү хоосон болцоход энээсээ болоод элдв гадаад суурин соёл иргэншлийн тэртээ тэргөө мөхөж байгаа тэр одоо үзэл онлын дайныг хүлээж авч ийм л болох байна. За инхээр альва зүйл тохирсон баримт нотлогоо их байлаач ухаалаг гэгээлэг хүн итгэл бишрлийн харилцааг зөв тэнцвэртэй барьж явдаг юм гэж нэг мэрэгэн дээдсийн сургаал байх юм. За энийг Монгол ахуйд бол авах гээхийн ухаан гэж хэлдэг. Авах гээхийн ухаантай байна гэдэг бол альва нэгэн буруу амлыг хайж бай, мухар сохор үзлийг хайж бай, харин зөв онол буюу цэвэр ариун сэтгэлд хүрэгдэг тэр ахуйчсан онолыг бол хэрэгжүүлж байл гэсэн үг. За тэгэхээр үндэсний үзлийн орон зай гэдэг бол мэдээж шин цагийн сансар судлалын болоод эзотерик шинжлэх ухаантай шин цагийн даавар судлалын болоод эндокринологи шинжлэх ухаантай маш нарийн шүтэлцсэн ухамсарын хим, ухамсарын физикийн ухаан тэнгэр үзлийг баталж байна гэдгийг хэлбэ. Үндэсний үзэл гэж үзэх ёстой юм. Тэнгэр үзэлт ингээд тэнгэр үзэлгээл нэг л хоосон тэнгэр яриад бол бас болохгүй гэдэг шүү дээ. Чингис хаан бол айл туртай хэлсэн байгаа юм. Хорезмын шах Мухаммедыг барьж авч чаад энэний тухай ярьсан байдаг тийм ээ. Энийг дурдаад өнгөрсөн байгаа шүү дээ. За тэгээд тэнгэр гэхээр тийшээгийн заагаад байгаа юм бол буруу шүү гэдэг юм тийм ээ.
Тэнгэр гэхээр ингэрлүүгэн за энэ рүүгэн орж байгаа зөв шүү гэж хэлээд байгаа. За ингээд нөгөө хүн болж төрсний үүрэг энэ дотор байгаа юм. Тэгээд тэрнийг хэрэгжүүлэх нь амьдралын зорилго байгаад байгаа юм. За энэ л тухай ярих гэдэг юм шүү дээ. За ингэхээр бид бол энэ олон цоврал лайв хийгээд байгаа нь боломжтой хүний төрөлд ирсэн зорилгоо мэдрэх боломжтой юу гэх юм бэ? Энэ зорилгыг л тодорхойлох гэдэг шүү дээ. Энэ яаж мэдрэх вэ гэдгийг тодорхойлсон. Энэ 800-ны бидний өвдөс ингэж мэдрээрээ тэгээд ингэж хөгжүүлээрээ гэдэг энэ дээр онол гүн ухаан философийн тавьсан байгаа. Тэгэхдээ энэ нь ахуйтай ойлгохтой байдаг. Тийм ээ? Ахуйгаас салаа явсан хэд фанатизм биш байхгүй юу? За юм. Тэгэхээр хүн төрлөختний нөгөө үүрэг нь хэд фанатизм гэдэг юмар мухар сохор үзэл рүү шахагдаад за ингэж яснаа эго өвчин гэдэг юмар бас үзэл онолын дайн хийгээд явчихад нь шүү дээ. За ингээд энд төөрчих дээр л үндэсний гүн ухаан үндэсний үзэл онол бол эндээс аврах юм шүү гэж хэлээд байна. За тийм учраас бид нар өнөөдөр амьдрах зорилго буюу хүн болж төрснийхээ үүргийг гүйцэтгэх тэр ямар зорилго байд юм бэ гэдгийг хэлж авах гэдэг гэсэн үг шүү. За ингээд энэтэй холбогдуулж бид нэр сайхан хин лайвны дараа бид бол дараа нь энэ сурлага зорилго төрөх сурлагыг биелүүлэхийн тулд бас ивент хийж байгаа. Энэ дээр одоо чин сэтгэл гэдэг юм байна вэ? Чин сэтгэлдээ яаж хүрэх вэ гэдэг талаар бид нар ивентээр ярилцах хэрэгтэй юм аа. Тэгэхээр энэ дээр бол харилцан ярилцсан тийм ээ, амьд харилцаанд орж ярилцсан. Тэгжээж чин сэтгэл хаана байна вэ гэдгийг мэдэх ёстой ийм зорилго тавиад байгаа юм. Тэгээд тэр чин сэтгэлийн ариун чанарт хөгжүүлэхийн тулд бид дараа нь тэр боловсролыг эзэмших ёстой. Ийм болно. За ингээд энэ бол бидний өв дээдсийн 800-ны өмнөх гэрээнд ахуйчилсан төр төсний философи болгож тавьсан. Тэгээд нэг алд бие альжаавал альжаатгаа ахуй төрөг бүү алдар тугай гэж хэлсэн. Ахуй оройн дэжтэн Чингис хааны айлдвараар бид нар ил хаатын буюу Тулуу хааны баталж нотолж өгснөөр тэр хөгжил боловсролыг олж авахыг бид одоо ирмэлцэх энэний төлөө амьдралынхаа зорилго болгох ёстой юм аа. Энэ бол Монголын ёс заншлын цаана энергийн хууль, байгалийн сансрын хууль, энергийн хууль, байгалийн хууль бол ариун чанарын хууль. Энэ хоёрыг л сахих ёстой. Ариун онгон байгальтайгаа уяатай, ариун чанарын оюун ухаан хоёрыг хөгжүүлдэг ийм л онолыг сурлагыг бид нэр суралцах гэдэг юм аа гэсэн үг шүү дээ. За энэ маань одоогийн боловсролын системд дэлхийн нийтэд одоо дутагдчихсан эрэлхийлээд ирээд хайгаад байгаа зүйл маань энэ юм. Хүн төрлөختнийгээс одоо чин сэтгэлийг хайж эхэллээ. Чин сэтгэл байхгүй болчихжээ. Энийг харин Чингис гэдэг цол нуучсан байгаа. Энийг бид дэлгэрүүлэх гээд байгаа юм шүү дээ. Чин сэтгэлийн дутагдалд ороод ирэх дээр нөгөө хүн төрлөختн чинь дүр эсгсэн ардчлал, дүр эсгсэн оюунчлал, дүр эсгсэн сэтгэл гэдэг тийм ээ. Нөгөө хайрыг мартчихсан, энэрл элбэрлийг мартчихсан, харгас зэрлэг болчихсон оюунчлалаар бид нар одоо ирээдүй хоочсон мөхөл төрөх гээд байгаа юм байна шүү дээ. Тэгэхдээ энэ бол бүгдийг нь устгах гэдэг одоо бид нар л буу шагаагаад тийм ээ устгалд оруулах гэдэг юм биш. Хамгийн гол нь миний дотоод сэтгэлийг л харлуулж байгаа учраас нөгөө чин сэтгэл алга болчиход байгаа. Тэгэхээр чин сэтгэлээ би өөрийнхөө тэр хамгийн нэгдүгээр дайсан бол өөрийн муу сэтгэл гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Нисванас гэж. Энэ дайсантай л тэмцэх ёстой. Тэрнээс бидэнд зэвсэг барьсан дайсан өстөн байхгүй. За мэдээж энэ хэрэг энэ дээр тисэж магадгоцохын тулд шалгуур тавьж байгаа ийм цаг бол байна. Тийм учраас бидний амьдарч байгаа цаг бол хамгийн сонирхолтой, хамгийн олон хөвслийг нөгөө гурван төрлийн нүүр үзнэ гэж нэг үг биш үү монголоор. Гурван төрлийн нүүр үзэж байгаа ийм цаг учраас энэ цагт бид нар ариун чанартай буюу чин сэтгэлдээ хүрдэг боловсролыг Монгол ахуйгаас гаргаж ирж ёс заншлынхаа цаана байгаа нууцыг задлж энергийн хуулинд сансрын энергийн хуулинд нээцэж амьдрнаа гэсэн үг. За юм болох юм. За ингээд албан ёсоор хичээлэн эхлэе. Лайван эхлэе.
За өнөөдрийн хувьд бол тэр хүн болж төрсний үүрэг тэгээд амьдралын зорилго хоёр юу юм бэ гэдгийг хэлцэх гээд байгаа тийм ээ. За ингээд энэ дээр бол энийг хэлсэн байгаа. Хүмүүн эрхийг эдлэхгүй ба хүн гэдэг хоёр ялгаа хэлж байгаа. 800-ны өмнө бидний өвдөцийг хэлсэн. Энэ одоо хөх Монголыг соёлоор бадраана гэдэг. Энэ одоо гэрээ сулдардаг. Энэнийг бол алтан дээд гэрээ гэж нэрлсэн байгаа шүү дээ. Ингээд энэ дээр байгаа юм. За энэгээр үзэл номлын дай хийгээд байж болохгүй. Энийг хамтын хариуцлага мэдлэг болгож аваа гэсэн байдаг. Энийг ардын ухаан болгоо гэсэн үг. Тэрнээс хэн нэгэн автор өмчлөөд байх шаардлага байхгүй гэдгийг л 800-ны өмнө бидний өвдөж одоо энэ цагийг туулж ирсэн, хэлж ирсэн юм. За ингээд энийг би нэг юм бүлэг байгаа юм. Энийг би тавчхан одоо ингээд хурдан уншиж өгчөө. Тэгээд энэ дээрээс яг ямар боловсролоор тэр амьдралын зорилгоо олж авах вэ? Хүн болсныхаа үүргийг яаж бид биелүүлэх вэ гэдгийг тодорхойлох гэдэг юм. За ингээд энэ дээр Квен гэж одоо тэр эртний хэлээр хэлж байгаа. Одоогийн бидний хэлдгээр хүмүүн гэж тийм ээ. Хүмүүнлэг иргэний нийхэм байгуулна гэж. Тэгтэл хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм байгуулж сууж шүү дээ тийм үү. За тэгвэл хүмүүнлэг эр гүний ард ачилсан нийхэм байгуулах гэдэг юм аа гэсэн үг байхгүй юу. За ийм. За тэгэхээр энэ дээр хүмүүн урд үеэр олон орон зайдаа Тэнгэрийн эзэн ирэхэд болоогүй хүн юм гэж. Хүн нарын гайг эдэлнэ гэж. За ингээд энэ нөгөө хүн нарын гайг эдэлж байгаа нь хэмээг биш гэмийг байгуулж байгаа юм аа гэж. Орон зайн эзэн эрхийн чадварыг удамшилд зохистой күү сурлагаар олдог гэрээтэй билээ. За бид нэр күү сурлагыг одоо нөгөө хичээлээр үздэг юм байгаа. Одоо нөгөө хүнийг хүн болгох буюу хүмүүн болгох сурлага гэсэн үг юм шүү. Мэдвэл зохион заягт эзэн их эдлэхийн бэлтгэл күү сурлагын энэ зорилго нь билээ гэж. Күү сурлагаар амин таван хүрдний боловсролыг күү боловсрол гинэ гэж байгаа. Энэгээр боловсрол Чингис чанарыг алдах бай гэдэг юм. Тэгээд энэ зорилго нь болсон чинь сурлагын зорилго нь болох дээр энэ тэгэх зорилго юм аа гэж. Энгүү хязгааргүй болох уу? ертөнцид боожих зорилго юм аа гэж хэлсэн байгаа юм. За ингээд энэний нь бол одоо шинжлэх ухаан кристалл ухамсартан болж байгаа гэд шинжгээд ингээд ховроод байгаа энэ хэлбэр. Тэгтэл 800-ны бидний өвдөдөөс кристалл ухамсартны амьдралын зорилго юм байдаг юм аа гэдгийг тодорхойлоод тавьсан гэсэн үг. Тэгэхээр энэ бол нөгөө 5G хурдыг 6G хурд болгоод сансрын 7G хурдтай холбогдох боломжийг бий болгож авна гэсэн ийм боловсрол гүн ухаан болдог. Энэ нь ахуйтай ойлгохтой байдаг гэсэн үг. Эрх эдлэхийн боломж нь QN боловсролын ноёрхол нөгөө хүмүүн боловсролын ноёрхол мэдүүл зохиог мэдсэн юм аа гэж. Эрх эдлэхийн хэрэгжилт нь мэдснийг хариуцах уу ба нүүдлийн соёлоор бадрах уу? Эрх эдлэхийн нөөц мэдрэхүйг хамгаалах уу ба ардын оройн дэд гэрээ мөрлөх үү. За ардын гэдэг нь энэ ардын ёс заншлын цаана оройн дэд гэрээ чинь байгаа шүү гэдгийг хэлж байгаа юм. Эзэн эрх эдлэхийн дархлаа нь мэдрэхүйн хэлийг өргөсгөх үү. Мэдрэхүйн хэлийг өргөсгөх үү гэж байгаа шүү тийм ээ. Ингэхээр нөгөө 6 дахь мэдрэхүйгээд гацчаад байсан. Тэгтэл 9 ухаан болтол нь хөгжүүлдэг, 9 хүсэл болгож сэрээж аваад 9 ухаан болгож хөгжүүлдэг 9 мэдрэхүй байгаа. Тэрнийг хөгжүүлэх гэсэн юм байна. За энийг бид нэг күү сурлага дээр үздэг юм. За ингээд эзэн эрх эдлэхийн дархлаар мэдрэхүйн хэлийг өргөсгөхгүй энэ нь Квен 7 биетэй биеийн олох юм аа гэж. Квен 7 бие нь 7 дээд эцгийн зэн олмолж байдаг юм аа гэж. Ингээд бид нар тэр нөгөө күү сурлагаараа хүмүүн сурлагаараа энийг олж авдаг юм болно. Үндэсний алтан дэд гэрээ мөрлөхийн Тэнгэрийн эзэн эрхт бөө гэгэн тархины дархлаа юм аа гэж. За энэ бол хүн болгонд байдаг бүх зэн бөөзөн шүү. Тэр улаач удган зарин гэдэг бол удамшиж төрдөг. Хүн болгонд харин бөө гэгэн тарих байдаг юм. Энийг хөгжүүлэх үү гэсэн юм гэж байна тийм ээ. Энэ нь бөө гэгэн тархины дархлаа гэдэг нь үндэсний үзлийн орон зайг хамгаалах дархлаа юм аа гэж ингэж хэлгээд байгаа юм. Энд нь үндэсний үзэл 4 нэрүүд цэргийн ухамсар улирал байгаа гэдэг ингээд таашаа үздэг юм болно. Эзэн эрх зүйт Квен 7 биеийг хэрэглэх нь ахуй биеийг
уялгалан байгуулах юм аа ахуй бий гэж байгаа. За тэгэхээр энэ Квен 7 бид 7 дэд эцгийн зөн олмолж байдаг юм аа гэдэг. Энэ 7 дэд эцгийн зөнгийн нөгөө шарын шажин бурхны шашны гүн ухаанаас салбарлсан шарын шажны ном болох дээр хүний 7 хүрд булчирхаад одоо шилжих юм бол энергийн хүрд болгоод чакра гэдэг онолдоод тийм ээ. Тэгээд бурхан багшийн доод үндэс хүрдний чакра хүний дээд үндэс хүрдний чакра юм аа гэдэг. Ингээд гүн ухаан болгоод өгсөн чинь ахуйгаас салгаа явж чадах. Тэгэхээр энэнийг ингээд салгах дээр нь ойлгохоо болоод ирнэ. Болоод ирнэ. Тэгэхээр ахуй биеийн уялгалтай байгуулах юм аа гэхээр 7 дэд эцгийнхээ зөнтэй холбогдох гэсэн үг байдаг. За энийг бид бас курс сурлагаараа үздэг юм болно. Оршихуйн орон зайдан тулгуур 3 ондороо Тэнгэрийн эзэн эрхийг олж улс болж оршин амьдрахын 5 их үүсвэрээр за энэ 5 эрчим болж байгаа юм тийм ээ. Энэ сансрын 5 эрчим өөрийн биеэсээ их үүсвэрийг гаргах гэж хэлж байгаа юм тийм ээ. 5 их үүсвэрээр эрчим хүчнийг ханаж оол биеийн эр гүн болгоно гэж. Эр гэн биш, эр гүн болгоно. Оол бие гэдэг нь махан биеийг хэлж байгаа юм байхгүй тийм ээ. Огоол бие гэхээр ухамсарын биеийг хэлнэ гэдэг. За энийг бид нар бас нөгөө курс сурлага боловсрол дээр энийг үздэг юм болно. За ингээд эр гэний үхэл доройтол. За энэ дээр эр гэн хоёрын ялгаа хэлж байгаа юм. Эр гэний үхэл доройтол тамлалын гэмийг харж бөөгэн тарихтай айлын засаг үндэсний алтандад гэрээг мөрлөхгүй бөгөөд эзэн эрхт үндэсний жаяг билээ гэж. За энэ бол хууль гээгүй байгаа юм тийм ээ. Жаяг билээ гэж байгаа. Ёс заншлыг бүр ахуйдан бүр ингээд бүр заншил болгоод явгоот нөгөөх нь жаяг болоод ингээд хуульчлагддаг гэсэн үг. Энэ нь байгалийн хууль, сансрын хууль хоёрыг зөрчилдгүй юм жаяг гэж байгаа юм. Харин байгаль сансар хоёрт бол хууль байгаа гэдгийг одоо бидний энэ цагт бол Америкт эцсийн үгэнд зөндөө бууж ирж байгаа юм байгаа. Тэр гэрлийн өргөөнийхэн тийм ээ мөнх тэнгэр онц төвийнхэн гэдэг одоо мундаг улсуудад энийг задлж тайлж байгаа улсууд зөндөө гол байгаад байгаа. Тэгэхдээ энд үлгэрийн ертөнцийг амьлахыг үзээрэй гэж мөнх тэнгэр онц төв дээр яриад байсан. Мөнх саруулагч яриад байсан. Тэгсэн чинь үлгэрийн ертөнцийг амьлуулж байгаа нь гэрлийн өргөөнийхэн байгаад байгаа байхгүй юу? За энэ мэтээр бид нэр уйлгал хийх ёстой юм. Үзэн ядах үгүйсгэх тийм ээ бусдыгаа дардуулах биш. Энэ хамтын хариуцлага, хамтын нийгэм, хамтын оюунд захирагдах ёстой юм цаг ирж байгааг хэлээд байгаа юм. За ингээд энийг хэлж байгаа юм тийм ээ. Эрэгт үндэсний жаяг үлээ гэдэг. Тэсэж магад гарах чадвар нь хурц бөөгэн тарихт ард Тэнгэрийн эзэн эрэгт мон огоол нарын гэрт зөн дүй мон эр цэвэр цустай хүүхэд мэндлэвч гэж байгаа. Дөнгөж төрсэн хүүхэд бол зөн дүй мон биш мөн болж төрдөг тийм ээ. Одоо нөгөө мунхаг байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэр цэвэр ариун бичлэг байхгүй. Нөгөө цэвэр цаас шиг ирж байгаа тийм ээ. Тэрнийг зөн дүй мон гэж хэлж байгаа юм. Эр цэвэр цустай хүүхэд мэндлэвчг хүү сурдаггүй тэр эзэн эрхийн чадваргүй билээ гэж байгаа. За эзэн эрх гэдгийг бид нар одоо нөгөө Монголоор эзэмших ёстой юм байна. Мон огоолоор хэрэгжүүлэх ёстой юм байгаа юм. Энийг бид нар бас нөгөө хүү боловсролын сурлага дээр үздэг юм болно. За ингээд үндэсний алтан дээд удамшил зохистой хүү сурлагыг дүүргээгүй хэн боловч. За энэ дээр хэлж байгаа хүү сурлагыг дүүргээгүй хэн боловч хүн бөгөөд өөртөө эзэн байх эрхээ эдэлж чадахгүй булгай, боолгой хорлогч байх болно гэж. За ингээд үзэл онлын дай хийгээ явчихдаг юм байна. Тэгээд бие бинийгээ үгүйсгдэг тийм ээ. Дордуулдаг. Ингээд нөгөө чин сэтгэл байхгүй. Тэрэндээ хүрч чадхаа байсан. За ингээд одоо нэг л их мэддэг хүн болоод ингээд нөгөө омогшоод байхыг л одоо их боловсралтай их сурлагатай гэж ойлгоод байдаг юм болно гэсэн үг шүү дээ тийм ээ. Энэ хорлогч байх болно гэж. Ингээд өөрөө хорлоод дотоод чиглэл нь хор болоод явдаг. Харин баг болгох сурлаган тэр амин таван хүрдний боловсрал хүү боловсрал юм шүү. Хүү сурлага юм шүү. Энийг сурахгүй болоод ингээд хэн боловч хүн бөгөөд гэж байгаа шүү тийм ээ. Хорлогч байх болно гэдэг. Үндэсний алтан дээд гэрээт айлд хүү сурлагыг энэ дүүргээгүй тийм ээ тэнгэрт мэдлж ертөнцид болж байгаа нь буюу эндээ кристалл болж чадаагүй гэсэн үг байхгүй одоогийн хэлээр.
Энэ дүүргээгүй энэ тэр хүн бөгөөд өөртөө эзэн ирэхээ бутаагдаж бэлнийг хорлож булааж амтнаас мөнхөг хортой болно гэж хэлсэн байна. За энийг л бид нэр засч сурлах гэдэг юм байна. За ингээд энэний гарчиг нь юу байсан бэлээ тийм ээ? Хүмүүн эрхийг эдлэхгүй ба хүн гэж ялгааг нь хэлээд байна. Хүн байх уу? Хүмүүн болж хөгжих үү гэдэг чинь танаас өөрөөс чинь шалтгаална. Энэ боловсрол бид нар хүү боловсролоор сурнаа. Энэ нь бидний амин таван хүрдний боловсрол байх бөгөөд энэ амин таван хүрдэн амин таван үндсэн таван булчирхай байх болно. Үндсэн таван булчирхаанаас гарч байгаа даавар бал болж ялгарчээж бид амьдралын зорилгоо тодорхойлж авч эерэг чанар, ариун чанар дээр хүмүүнлэг эр гүний ний хэмээг тийм ээ ардчилсан биш ард ачилсан ний хэмээг байгуулж ирээдүйн үр хоржсон аварнаа л гэсэн ийм одоо сурлага байгаад байна. Энэ сурлагыг хүү сурлага ингээд хэлж чадаагүй бол тэр хүү сурлага дөр хэсгсэн хоосон чанар болно гэж ингэж хэлсэн байгаад байгаа юм да. За ингээд миний ярих товчхон бөгөөд тодорхой болгоё ингээд өндөрлөе. Одоо харин асуулт байвал жоохон асуултаар орж ирвэл хариулъя. Ингээд бид нэ цаашдаа бас ивент хийн. За энэ дээр бас энэ бид нэр лайвнд орж ирж байгаа хүмүүс энэ дор байгаа тэр нэг хуруу юугаад байгаа шүү дээ тийм ээ. Хонх байгаа. Хонхыг дарчих юм бол манай лайвнд хизээ эхлэх нь тэр цагт нь барахад танд нээгдэл лайвнд дуудагддаг юм байгаа шүү дээ. Тэр хонхоон дараад энэ Мон Могоо уулын лайвнд банкын одоо харилцагч болоод яваарай гэсэн үг шүү дээ. За ингээд бид нэр ивент хийх юм. Тэгэхээр бидний ивент бол энэ дээр яг амьд харилцаа хийгээд ингээд одоо ивентээ бас зарлан тусгай Мон Могоо уул дээр зараа тавьж байгаад ингээд зарлан нэг 2 удаагийн ивент хийж нөгөө курс сурлага руугаа орно. Ийм болно. Төрөүний улсууд бол бас онлайнаар курс сурлага руу оруулсан. Танхимын сургалт бол 20-тэй байгаад байгаа учраас бас нэг дунд цагаан сарын өмнө нэг хэд хоног нээгдэхэд бол бас энэ 5-аас дээш хүн цугларч болохгүй гэсэн төрийн хууль цааз байгаа учраас энэ дээр бол нэг жоохон танхимын сурлага хийж үтсэн юм байгаа. За ингээд энэ бидний боловсрол сурлага бол цаашаа мэдээж Мон Могоо уул боловсролыг бид нар күү сурлагаар энгийн тэлэх боловсролыг цаашдаа үзээд яваад байх ийм зорилготойгоор энэ лайвыг бол өнгөө ингээд одоо тийм ээ та бүхэнд зөв ойлголт өгчээж энд зөв боловсролыг одоо бий болгох гэдэг юм болно шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ хүн төрлөختөн байгалийн их бүдүүлгээр итвэн газар хижээгээр их бүдүүлгээр уурхай ашиглах гэж байна гэж тийм ээ. Тэндээс уур хайж омог олсон тийм ээ ийм болсон. Тэгээд энэ байгалийн хуулийг зөрчиж итвэн газар хижээгээр аалзны зулзгамт эдснээс болж хүн төрлөختөн энд цээрлэлийг хүлээж цэвэрлэгэнд орох гэж байна. Тэгэхээр сансрын хууль буюу сансрын 5 эрчмийн хуулийг гол одоо дагдаг хууль болгоод байгалийн хуулийг мөрддөг тийм ээ тэрнийг ёс заншил жаяг гэдэг хүртэл болгоод ингэж хөгжүүлэх энэ боловсролыг бол хүмүүн болсны үүрэг гэж ойлгох ёстой. Тэгэхээр энэнийг монголчууд мэддэг шүү. Суурин соёл иргэншил огт мэдэхгүй. Бид нар хоошоо урагшаага хилэн даваад явах дээр л итвэн газар ижиг яаж муухайгаар одоо харгисл зэрлэг тийм ээ тэр одоо сайхан онгон дагшин байгалыг яаж энэрлгүй эвдэж байдаг юм тэрнийг бид нар хардаг. Тэгээд суурин соёл иргэншил энэгээр л ямарсан. Тэгтэл Монгол угсаатан бол морин аргамжих гадсаан шааж хонцоход өглөөн түүнийг битүүлээд газар ижийн тэр өргөсийг сугалж авчихад энэ тэнд хөдөө хэр давхиж яваа хүн энэ тэнд шон гадас зоогоод хайсан байх юм тэрнийг сугалж хаяад газар ижигийн битүү бүтэн болгож өгөөд дээрээс нь сайхан шороог нь хийгээд энэ рүү мал хуу бас хөлөөн оруулж хугалах вэ гэх маяг ёс заншлаар үр хүүхдэд зааж өгдөг цаад философи нь болох тэр газар ижидэн өргөс шаасан бол тэрнийг заавал сугалдаг бид нар өөрийнх нь биед өргөс хатгачих юм бол яаж шаналдаг вэ тийм ээ
Тэгэхээр ээж маань итвэн газар ижи маань ингэж шаналж байгаа шүү гэж тэрнийг эдгэж өгч явдаг ийм л ёс заншил байгаа шүү дээ. Тэгтэл энэнийг л бид нэр эргүүл сэргийх ёстой. Ийм л үүрэгтэн хүн төрлөختний юм монголчуудын үүрсэн үүрэг бол энэ дэлхийн цэвэр усны их ундрагыг ариун чанараар нь хамгаалах ёстой үүрэгтэн гэж нийтэмд нь бол ингэж хэлсэн байдаг. Ийм учраас бид бол усныг чандам нэрдэнэ гэж шүтэж дахиж алтнаас илүү үнэлж явдаг юм байгаа. За ингээд энэ ёс заншил гэдэг маань энэ дээр л ингэж биднийг уйлгах ёстой юм болно. Асуулт орж ирвэл хариулах гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. За тэгэхээр хов хүний хувьд бол та хүн болж төрсний чинь үүрэг юу юм бэ гэж, тийм ээ. Энэ бол амьдрах зорилго чинь юм. Тэгвэл амьдрах зорилго чинь юу юм бэ гэхээр жинхэнэ сүнснийхээ мөн чанар буюу сүнсний өгөгдөлтөө боловсрохыг л амьдрах зорилго гэж хэлээд байгаа. Энийг дүүргэж бүрэн дүүрэн боловсрож явах ёстой. Тэгтэл одоо сүнсийг одоо шашны мухар сохор үзэл гэж хэлээд 70 жил хаагдсан хаалгасан юм байгаа. Дэлхийн шинжлэх ухааны хөгжил бол сүнсийг ойлгоогүй байсан. Тэгэхээр сүнс бол сансрын 5 эрчмээр бидэнд олгогдсон тэр эрчмийн бөөм нь бол сүнс юм. Тэгэхдээ сүнс гэдэг нэр бол гэрлийн унтраагаад хөгжилгүй болгоод шоронд хийчихсэн нэр юм байхгүй юу. Тийм учраас нэг мэрэгдийн үгэнд биелдэ Монгол хүний сүнс амьдтан шоронд байдаг, өгөхээр нь чөлөөлөгдөж амардаг гэж. Энэ нэг ийм л байдалд хүрчээд байна. За тэгэхээр сүнс бол бурхан биш юм, тийм ээ. Сүнс бол агуй хайр инэрл юм. За тэгээд тэрэнд боловсруулахыг бол баг боловсролын бурхан боловсрол гэдгийг их боловсролын бүр хаан боловсрол гэдэг юм аа гэд бидний энэ үгдээ залтан дээд гэрээндээ хийсэн байдаг. Энэ нь Тэнгэрийн хуулинд захирагддаг 5 эрчмийн хуулинд захирагддаг юм шүү. Инхээр тэнгэрт мэдлэхээрээ сүнс маань сүн эс болж гэрлэн асч эхлэн харин ертөнцид бойчхороо сүүн эс болж бүрэн дүүрэн хөгжин. Инхээр аавра торсын орн маань нөгөө квант физикийн 96% гэж ингэж нөгөө вакуумдаа байгаа энэ сэтгэлгээнээс салж энгүй хязгааргүй болох ийм ёстой юм аа. Ингэж чадсан нөхцөлд дээд оюун мөнх тэнгэрт гэрлийн дээд нэгдэл бидний илгээж байгаа сүүн эс гэгэрлийн тэр ариун гэрэл бол протоны фотон энерги гэдэг бол ариун чанар дээр асдаг гэрэл юм. Тиймээ бохир чанар дээр тэр ерөөсөө асдаггүй. Тийм учраас сүнс болгочоод байгаа юм бид нар. Ариун чанар дээр долоон булчирхайхан дааврыг ариун бал болгож өгчээж ариун чанарын гэрэл буюу протоны фотон гэрэл асах ёстой юм шүү. Энэ нь дотроо гал болж ус төрөгчийн нүүрс төрөгчийн молекул эдсэн хоолны 1 уургийн молекул задраад нүүрс төрөгчийн 3 молекул болж хүний дотоод галыг бадраагаад гадагшагаан ус төрөгчийн 3 молекул 2 молекул хүчил төрөгчийн 1 молекул ингэж холбогдоод тийм ээ атом холбогдоод молекул үүсгээд ингээд цаашаагаа ус төрөгчийн гээлий буюу ус төрөгчийн гэрлэлээр бид нэр гадагшагаан сацрах ёстой юм шүү. Тийм учраас энэ чандам зэндэм нэрднийг 800-ийн төрийн бэлэгдэлтэд оруулж 9 мөрний ихийг цэвэр ариунаар нь сахиж бай. Тэгээд энэ Чингис хаанд бол 73 суутай далай их хаан гэж хэлэгдсэн байдаг. Чингис хаан өөрөө тэрнийг альдсан. Тулуу хаан цорхтон бэх хатан энийг баталсан юм байдаг. Энэ философи нь бол одоо энд алтан дээд гэрээ мон гэрээ гэдэг ингээд явж байгаамаа. Энэ бол усны атом молекулыг дээд зэргийн ашиглаж чаддаг. Энэ бол хүний сүнсний дээд зэргийн хөгжил болох юм шүү. Сүүн эс болгох юм шүү. Энэ шинжлэх ухааны квант физикийн онолоор бол нейтрино энерги гэж нэрлэгдээд байгаа юм. Ухамсарын физикийн онолоор харин ухамсарын химийн онолоор аль химийн онолоор ус төрөгчийн гээлий гэж нэрлэгдэж гарч ирж байна. Ингээд энэ нь бол уургалаг нөгөө гармонлог энэ бодисоор буюу гээл гэж тийм ээ. Бид одоо орос хэл мэднэ зөвөр англи хэлний хагас ухс зах зах улсууд бол байгаа бах. Тэгэхээр гээл гэж юу гэж байгаа юм тослогыг л хэлээд байгаа шүү дээ. Дааврыг хэлээд байгаа юм баггүй юу тийм ээ. Ахуйчлах юм бол ийм л юм болох юм. Тэ. За ингээд энэ нь бол ус төрөгчийн гээлэр
хэлхэгдэж дотроо нүрс төрөгчийн молекулаар хэлхэгдэж гал болгоод ингээд гэрэл болгоод гаргаж ирэхийг плазмын технологи гэж одоо шинжлэх ухаан нэрлэж байна. Ус төрөгчийн гээлийн буюу нөгөө нейтрино энергиэр квант физикийн онолоор явахыг бол торсионы технологи гэж хэлж байна. Тэгэхээр бидний өвгдөдс 800-ны өмнө хэлэхдээ энийг мэдж байснаа хэлээд байгаа. Нөгөө өлзий хийгээр бэлэгдсэн бэлэгдэл нь хязгааргүй цахилж яваад цагаан бор соёолонгийн хурд гэж хязгааргүй хурдыг бэлэгдэхтэй бидний тэр нейтрино энерги гэж нэрлэдэг байгаа ус төрөгчийн гээлигээр хэлхэгдээд байгаа энэ бол ингээд давхаад явчих юм биш хязгааргүй юм хөх торс буюу ус төрөгчийн молекулаар энергийг энд сууж байгаа биенээсээ хязгааргүй хурдаар цацруулж хэлээд байгаа юм байхгүй юу. Энэ бол хүний бодлын эрчим байх болно. Энэ бол гэрлийн хурднаас 6 дахин илүү хурд авчирдаг 5-аас 6 дахин анхны хурд нь байгаа. Энэ бол нөгөө гэрлийн бөө буюу сүүн эсийн дэнсний хэмжээгээр бол хурд нь квадратаар үржүүлэгдэх юм байгаамаа. За энийг л бидний өвгдөөс хэлж чадсан байгаа шүү. За амар сайн. За энийг сайн судлах юм бол ялгаатай шүү тийм ээ. Акау гэж байдаг шүү. Аху гэж бас тайл бичсэн байгаад байгаа. Энэ ялгаатай байгаа. Бас энийг бас бодож би нэг яг аху хоёрын ялгааг бясалгаж үзээгүй юм байна шүү. Бясалгах юм бол энэ ялгыг тайлчин таамархан. За бодъё зүгээр ахуй гэдээ бодох тийм ээ. Ой энерги бол энэ ой ай гэдэг юмтай болдог. Аху гэх юм бол одоо бодис болно буюу нөгөө гормон болно шүү. За ялгаа нь юм шүү. Би яг ялгааг нь олчлоо. Ахуй гэх юм бол энерги болно. Ай ой гэдэг чинь энерги хэлээд идэг юм тийм ээ. Ах уу гэх юм бол нөгөө энергийг уугаад молекул болгоод тэгээд бодис даавар гормон болгоод хэлхийг аху гэж хэлэх. Ийм ялгаа байгаа байх. За тэгэхээр жишээлх юм бол мон тобо амин чанар мөн төбөө амин чанарын тухай би бас нэг дурдаад өнгөрсөн шүү дээ тийм ээ. Энэ жишээгээр ингэ заавал ялгагддаг шүү юм. Тэр нөгөө зүгээр нэг таана санамсаргүй юм бичигдсэн үг үсэг авэ гэж ерөөсөө байхгүй. Заавал цаанаа нэг гүн ухаан нөгөө нууц тавчаан гэж хэлээд байгаа шүү дээ. Нэг нууц агуулад байдаг юм байгаа шүү. За ингэж ялгаж таньжаахан зөв. Чингис хааны үр удмаас бид нар өөрсдөө байгаамаа. Тэгээд нөгөө амин чанар буюу генетикийг хадгалж ирдэг ДНХ-н дотор энэний код нь түгжээтэй байгаад юм. Тэрнийг л нээчих юм бол Чингис оюун буюу Чингис чанар чинь мандат босоод ирнэ, ертөнцид боож ирнэ. Тэгэхээр сансарт байгаа нөгөө Хокинсийн баталж чадгаа мэдээлэл мөнгө гэж хэлсэн тэр сансарт байгаа Чингис оюуны мэдээлэлтэй бид баруун солгоогүй холбогдож чаддаг хүн бол Чингис хааны удам юм. За ингээд Чингис хааны геномыг хадгалсан энэ дэлхий дээр 10 сая орчим хүн байна гэд нөгөө IQ, CQ судалсан энэ эрдэмтнгүүд одоо батлаа тодорхойлоод байгаа шүү дээ. Тэгэхээр бид бол хөх нурууд хөх толботон бол Чингис хааны генетикийг ямар нэгэн хэмжээгээр агуулж байгаа ийм л үндэстэй юм. Тэрнийг хамгийн гол нь нээж чадахгүй, түлхүүрийг нээж чадахгүй. Энэ мон огоо бол энийг нээж өгдөг юм байхгүй юу? Ингээд нээгээд өрөнгөө тэрэн дотор 32,040 геном байгаад байгаа гэдэг шүү дээ. Генийн код байгаа гэдэг шүү дээ. Тэр кодыг онгойлгочих юм бол адаг нь доор хаяжил 37.5 их маш дэлгэмэл мэдээлэлтэй бид холбогдож чадна. Удамшил зүй мэдээлэлтэй холбогдож чадна шүү. Ийм л юм байна. Тэгээд тэр цаашаа бол энгүй хязгааргүй юм аа. Хөх цэрэг бууж буугаад байгаа шүү. Эн чинь одоо биднэрт бодиттой харагддаг нэг зэвсэг агссан ийм морьтой цэргүүд биш юм байхгүй юу? Хөх цэрэг гэдэг чинь тэр одоо зэрлэг саксакийн эсрэг торлог саксакийг хэрэглээрэй гэж хэлсэн байгаа. Энэ ухамсарын бие, торсын бие чинь хязгааргүй болж байгаа бүхэн хөх цэргүүд юм байхгүй юу? Энэ буутсан. Одоо бидний хүүхдүүд бол нөгөө нуруунаас шилнээсээ доошхон хөх алаг толготой хүүхдүүд төрөөд байгаа. Энэ бол бид хөх цэрэг байна гэдгийг харуулдаг юм шүү. Энэ хүүхдийг бол зөв бэлгийг маш сайн хөгжүүлэх ёстой юм. Тэгнэ муу сэтгэлийг хүн төрлөختөн өөрсдөө цэвэрлэн тэгтээ энэнийг дэмчнэр зааж өгөөд хижүүдийг дагуулдаг гэж одоо хэлсэн байдаг шүү даалтан дэдгэрэн дээр.
Уншсан хүн бол мэдж байгаа бах тийм ээ. Дэмчнэр зааж өгнө гэж хэлж байгаа шүү дээ. Тийм учраас энэ дэмчнэрийг нөгөө гэгэн дэмчнэрээ хүн төрлөختөн дотроос хайгаад эхэллээ шүү дээ. Тэгэхээр энэ Монгол угсаатан бол энэ хүн төрлөختний гэгэн дэмчнэр юм шүү гэдгийг энэ ковид-19 тодорхойлоод өгч шүү дээ. Тэгээд энэ муу сэтгэлийг Монгол ахуй ёс заншил бол ялж чаддаг юм шүү гэдгийг л бид нэр эргүүл цэргээд тэр ёс заншил дотроос ахуй дотроос олж ирэх ёстой юм болж байгаа. За бэлгийн мэлмийг бид нөгөө хүү сурлага дээр яг ингэж нээгдэж байна гэдгийг бол заагаад байгаа шүү. Нээгээд байгаа шүү. Яг энд танхимын сургууль дээрсэн хүмүүст бол бүх бие дээр нь мэдрүүлээд бэлэг дээр нь туулуулаад нөгөө боргоцоо булчирхай буюу гипоталамус энэ бэлгийн мэлмийн тийм ээ мэлмийн бол энд байгаа. Тэгээ боргоцоо булчирхай нөгөө добоо мөрөгн дуваа сохрын удам гэдэг чинь энэнийг ажилуулчих дээр л 7 уулын цаатахыг хардаг гэж байгаа юм тийм ээ. 7 хоногийн өмнөхийг мэдэрдэг зөнтэй дундаа нүдтэй дуваа сохор гэж ах トゥ хоёр байгаад байгаа шүү дээ тийм ээ. За энэ тэгэхээр бэлгийн мэлмигээ яаж нээгддэг талаар бид нар одоо хүрдний онд нөгөө хүү сурлаган дээр боргоцоо булчирхай гипоталамус өнчин дэр хипопис хоёрын ажиллагаан дээр тэрнийг шууд өөрт нь мэдрүүлж чаддаг ийм сурлагатай байгаа шүү. За яаж сүнслэг гэгээлэг болох вэ? За их гоё асуулт тийм ээ. Энэ дээр ерөөсөө амин таван хүрднийхэн даавар гармоныг хизээч сөрөг битээ ажилуул гэсэн үг. Тэгвэл гэгээлэг болох чадвартай. Энэ нь яг бал болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эндокринологийн шинжлэх ухаан энэ дээр гараа өргөчөө сууж байгаа юм. Яагаад гараа өргөсөн бэ гэсэн чинь хүний дотоод шүүрлийн дааврыг 108 төвшин сайхан гэж байгаа юм л да. Химийн 108 уялах системийн нөгөө элементийг гаргана гэсэн үг шүү дээ, тийм үү? Химийн том үйлдвэр. Гэхдээ аль химийн шүү? Ухамсарын химийн том үйлдвэр юм хүн өөрөө. Тийм учраас 108 төвшин сайхнаас 8-ыг нь алдчих юм бол хямрал гамшиг болно гэж хэлсэн байгаа юм. Тэгэхээр бид 108 химийн элемент одоо 109 болчиход байгаа. Тэрнээс бид нар 8-ыг нь алдчихад байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ нь ариун чанартай эерэг даавар боловсруулах аваас уурга тархич нь буюу мэдрэл чинь энийг өдөрдөөд бал гэдэг командыг боргоцоо булчирхай өнчин тархинд боргоцоо булчирхайд өгдөг. Энэний боловсролыг бид нар нөгөө хүү боловсрол гэж бидний өгдөөдсөн 800-ны өмнө хэлсэн боловсролыг одоогийн эндокринологоор энэ боловсролыг хилээд байгаа юм байна гэд онцлог тавьчихсан. Энийг л дэлхийн хүн төрөлхтөн ирээд хайгаад байгаа юм шиг. Энийг л хурдан Монгол ухамсартан Монгол хөх нуруутандаа сургах гээд байгаа юм аа. Хамтын хариуцлага болгох гээд байгаа юм аа. Энийг бид нар хүү боловсролоор үзэмш танд нээж өгч байгаа шүү. Тийм ээ. Ариун чанарт ховлогж өгч байгаа шүү. Чин сэтгэл хувирлаж өгч байгаа гэж байгаа юм тийм ээ. Бидний өвгдөөс эрх чөлөө гэдэг ойлголтыг юу гэж авч үздэг байсан юм бол сүнслэг орчинд тэр нийгмийн амьдралд ч тэр заяаг үнэн бас гоё асуулт тийм ээ. Эрг сэрхмэд тэнэг явахыг эрх чөлөө гэж хэлэхгүй гэж байгаа тийм ээ. Чон нохой мэд золбон явахыг одоо бол ардчлал гэж хэлээд байгаа юм тийм үү. Чон нохой мэд золбон явдлыг ардчлал гэж хэлдэг. Тийм ээ. Энэ чон нохой мэд золбон явахыг ард ачлал гэхгүй гэж хэлсэн байгаа юм. Нийтээрээ нэгэн хэм хэмжээнд орохыг буюу нөгөө өөрийнхөө ухамсар чин сэтгэлээрээ ард цуутын системд орж ирэхийг эрх чөлөө ард ачлал гинэ гэж хэлээд байгаа юм шүү. Ингэж л хэлсэн байдаг алтан дээд гэрээнд. За асар том зориг мөрөөдөлтэй багаасаа энэ талаар байнга боддог. Энэ тэрбум тоолох хэцүү галаксигаас их том универсиг эзэгнэгч. За ёстой нөгөө космос сэтгэлгээтэй хүн байна шүү дээ та тийм ээ. Тэгээ эзэгнэгч хүчнээс ч цааш төвшөнд буюу хязгааргүй хурч университиг хязгааргүй универсиг хязгааргүй өөрийн хүслээр үүсгэн түүндээ амьдарч хязгааргүй амьдарч хөгжихийг хүсдэг. Тийм том хөгжилд хэрхэн хүрэх вэ? Таны бодлоор чин сэтгэлийн хайр гэдэг юм аа олоод зүрхэн сэтгэл дотроос энэ л хязгааргүй юм байхгүй юу? Хайранд хязгаар байхгүй шүү. Тийм үү? Тэрэнд л хүрэх.
Тэгэхээр тэрнийг Чингис хаан юу гэж хэлсэн тийм ээ? Өндөр дээд тэнгэртэй сайтар залбирэн мөргөөд 8 зогсын жимэг болохыг нам гүмхэн зүрх сэтгэлээсээ гойн сүгдөхтөө гэж хэлсэн байгаа байхгүй юу? Энэ бол чин сэтгэлийн хайр, инрэл, элбэрэл, асрал болж дэлгэрч хөгждөг юм аа. Энийг л олоод тэр. Тэгэл та хязгааргүй сансар огторгүй юм л юм. Асар хурдыг эзэмшиж чадна. За одоогийн бидэнд дундаа хөм боловсролтой хүн хэр олон бэ? Эсвэл хэр цөөн байгаа вэ? Маш цөөрчөөд байна. Чин сэтгэлээс хүнд анд нөхөртөө тийм ээ амраг садан ахан дүүстэй хажуу хандан аав ээжидээ хандаж чаддаг хүн бол хөм боловсролтой юм байхгүй юу? Чин сэтгэлийнхээ инрэл элбэрлэр бусдын төлөө амьдрч чаддаг хүн бол дээд зэргийн хөм боловсролтой юм шүү дээ. Энэ одоо маш цөөрч юм тийм ээ. Бидний хүүхэд байхад бол зөндөө дэлгэрэнгүй байсан юм. Тэгээд одоо суурин соёл иргэншил юу гэж хэлээд байгаа вэ гэж бид нар бас лайв дээр ярьсан шүү дээ тийм ээ. Одоо хүн төрлөختөн Япон хүнээр жишээд тийм ээ. Бусдад гайвахгүй л амьдрий гэдэг чинь амиа бодсон хуваа хичээсэн зөвхөн өөрийгөө хайрладаг амьдрал байхгүй юу? Тийм ээ. Энэ бол нүгэл гэж Бовгийн лавсрангүй хэлсэн шүү дээ тийм ээ. Сэрүүн томлог ах уйдаан Бовгийн лавсран агсан тэр нэг 100 эрхэмдэр хэлсэн байгаа шүү тийм ээ. Монгол угсаатны амьдралын зорилго бол бусдын сайн сайхны төлөө би өөрөө амьдралаа зориулъя гэдэг. За буддын хүн ухаантан бас ялгаагүй шүү дээ тийм ээ. Их болсон 6 төрөлд хамаг амьтны тусын тулд би бие хэр сэтгэлийнхээ бүх юмыг зориулъя гэдэг амьдрал байхгүй юу? Энийг л хэлээд байгаа. Көм боловсрол гэж. Хүмүүнлэг иргэний гэдэг шүү тийм ээ. Хүмүүнлэг иргэний гэдэг шүү тийм ээ. Энэ ерөөсөө хүн төрөлхтний хүн болж төрсний амьдралын чинь зорилго байх ёстой юм шүү. Хүний сайн сайхны төлөө гэдэг зорилго байх ёстой юм. Энэ бол агуу их хайр, инрэл, элбэрл юм шүү дээ. За гурван марлодны тухай бол домог байгаа. Зөндөө одоо ардын үлгэр домог байгаа тийм ээ. За энэний тухай бол тэр манай Акимгой сүүлд нэг номон дээр бичсэн байл шүү. Тэрнийг олоод уншиж хараа. Гурван марлодыг хоо марал одон гэр гэж одоо хэлсэн байгаа алтан дээд гэрэн дээр хоо марал одон гэрээс бүрт чон одон гэрийн хооронд гэж байгаа юм тийм ээ. Чонон одон гэр нь нөгөө хөхтэй мэрэгэн одоо амьдраад байгаа одон гэр юм шиг байгаа юм. За ингээд хоо марал одон гэрээс бүрт чон одон гэрийн хоорондох 472 одон гэр байгаа. Тэрний төвд байгаа хөхтэй мэрэгнээс бидний язгуур ирсэн юм а гэж хэлсэн байдаг. Тэгээд хоо марал нь бол ерөөсөө бүрчин одон гэр хөхтэй мэрэгнийг тав тодорхой хөхтэй мэрэгэн энэ вэн шүгүүд 3 марал ингээд чигээрээ нөгөө хөхтэй мэрэгэн рүү заачсан байгаад идэг байхгүй. Тэгтэл бид хөхтэй мэрэгэн одоо хүртэл бүр танихаа байцсан байгаад идэг шүү дээ. За ингээд хуучны ёсоор бол хөхтэй мэрэгэн хүүтний их од хөхтэй мэрэгэндээ мөргөл тахилаа мөргөнө гэж бүр тахил ёс хийдэг байсан. Энэ нь өхөр савд хийдэг байсан. Ийм л юм байгаад байгаа юм. Идэр ёсын хөөтөнд тийм ээ. Тэгэхээр яг тэр үед хөхтэй мэрэгэн хамгийн ойрхон бөгөөд хамгийн тод гэрэлтэж байдаг ийм од юм байхгүй юу. Тэгээ хөхтэй мэрэгнийг бол одоо тэр 3 марал яг зааж өгöd байгаа юм байхгүй юу. Ингээд 3 марал ингээд чигээрээ ингээд хөхтэй мэрэгэн рүү заачихсан байгаад байдаг. Энэ юм байна. За 3 марал одон гэрээс бидний өвөг дээдээс совин бэлгэн авдаг юм аа гэдэг юм баггүй юу. Хөх бүрчэн одон гэрээс зөв бэлгэн авдаг юм. Хоо марал одон гэрээс совин бэлгэн авдаг юм. Ингээд зөв бэлэг, совин бэлэг хоёр маань сирустэй буюу тийм хөхтэй мэрэгэнтэй бүрчэн одон гэрээс хоо марал одон гэр хоёрын дундаас зөв бэлэг, совин бэлэг маань хуралдаад тэгээд хөхтэй мэрэгнээс наашаа биднийг ивэж идэг юм аа гэж хэлдэг. Ингээд хөхтэй мэрэгэнтэй өргөл тахил өргөдөг. Ийм ёстой байжээ. Хоо марал тэрнтэй холбоотой, зөм бэлэгтэй, совин бэлэгтэй холбоотой юм. За хаанд засагтай болох гэдгийг одоо ястаа хэлж мэдэхгүй юм. Зүгээр дэлхийн нийт хандлага нь явсаар байгаад парламентын засаглал, бүгд найрамдах засаглал, ерөнхийлөгчийн засаглал гэдэг бол үндсэндээ хаанд засаглал юм шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бол ерөнхийлөгч одоо нэг 4 жил, 6 жил болоод солигддог ийм байх бол биш юм байгаа юм л да.
Тэгэхээр энэ ерөөсө язгуур гэдэг юм бий болж сэргэж байж хаан засаглал сэргэх ёстой юм. Тэгэхээр энэ бол Алтан дээд гэрээнд дурд шиг хандлага хэлснээр бол дэлхий бол 2056 онд хамгийн гоё дэлхий болно гэсэн. Магадгүй тэр үед хаан засаглал руу эргэж орох байх. Тэгэхээр хаан бол хизээч улсаа худалддаггүй, хахуул авдагдаггүй байгаа байхгүй юу. Тэгэхдээ хаан боловсролын төр бол тэр нөгөө 9 өрлөг гэдэг юмтай байгаад байгаа тийм ээ. Нэг талдаа хуралдай, нэг талдаа сэцтийн зөвлөл буюу нөгөө их хурал засгийн газар гэдэг хоёр юмтай байж ерөнхийлөгчийн буюу хаан засаглалын боловсрол маш төгс төгөлдөр болно. Энэний онол нь харин Алтан дээд гэрээд байгаа үүнийг босгодог хүн нь бол дэмжнэр гэж байгаа. Гэгээн дэмжнэр хаадыг босгож ирдэг. Хаадыг тодруулж гаргаж ирдэг гэсэн байдгийн. Ингээд арга цуцгийн системд нөгөө дэмжнэр чинь хижүүдээ буюу нөгөө хүнэн дагуулад хүмүүний тийм ээ хүмүүнлэг энэрэнгүй ард ачилсан нийгмийг байгуулж байж дараа нь харин хааныг тодруулдаг юм болно гэсэн үг юм. Инхээр энэ алтан ургийн язгуур гэж хэлдэг буюу сансар огтруугаас шууд өөрөө зөм бэлэг авдаг ямар нэгэн ламаар юм уу ямар нэгэн бөөгөө дамжуулгүйгээр өөрөө авч чаддаг тийм боловсролтон энэ 21 шинжтэй 73 чуукур биш 35 чуукур гэдэг эрдмийг эзэмшсэн 73 суу хүрчээж Чингис боловсролд тэнцэнэ гэж хэлсэн байгаа шүү дээ. За тэгэхээр энд хүртэл хаан болох тийм хүн одоохондоо дэлхийд тодорхойгүй л яваа хэрэг. Энэ бол Монголоос тодорхой юм шүү дээ. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллага буюу дэлхийн засгийн газрыг Монгол хүн тэргүүлж эхлэх юм бол энэ боломж наашаага маш хурдтай ирнэ гэсэн үг. Тэгэхдээ дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын засгийн газар төрийг удирдах байгаа хүн маань нөгөө 21 хаан хүний 21 шинжийг агуулсан 21 үндсэн ариун дааврыг өөртөө бий болгож чадсан гэсэн үг байхгүй юу. Тэгээд тэрнийг 99 онгод болгож тэнгэртэй харилцаж чаддаг 35 эрдэмтэй буюу 35 чуукуртай байж тэр хаан стандартад таньцж өгнө гэдэг онол энэ дотор байгаад байгаа. Энийг бид нэр хүү боловсролоор үзээд дараа нь цаашаа нөгөө дэмжийн сургалтанд орох юм бол энэ цаашаа бидний боловсруулаад одоо тавьчихсан бэлэн програм одоо сургалт бол байж л байна. Харамсалтай нь энэ рүү орж тэнцэж шаардлага стандарт нь хурж ирж байгаа хүн одоохондоо байхгүй л байна. Бид хамтын хариуцлагаар суралцах хэрэгтэй юм байна. За халуун сайн нэмэгдэхгүй бүр ахуй болгоод ингээд нэмэгдүүлэх ёстой. Тэгээд мэдээж хэрэг дан лонхороо биш бас дархлаагаан дэмжих янз бүрийн одоо цэвэр элит тийм ээ ариун чанартай хоол бас одоо 20% нөлөөтэй тийм ээ. За ингээд лонх тоологч нь бол 50% нь харин бас тамир хөдөлгөөн хийх бол 50% нь сансар байгальтай буюу цэвэр ариун байгальтай холбогдох бас маш том үр нөлөөтэй энэ нөхцлүүд сайн бүрэлдэж өгөх юм бол их сайн болно шүү. Та Монголд байгаа хүн байна уу? Гадаадд яваа хүн байна уу? Тийм ээ? Бас эднийг бодолцох хэрэгтэй юм. За мөнх тэнгэрийн язгуур гэж байгаа. Энэ язгуур бол дээд оюунчлал юм шүү, тийм ээ? Одоо жишээ нь бол Чингис хаан мөнх тэнгэр гэж нэрлэдэг тэр протон энергиэс бүрэлддэг мөнх тэнгэрийн гэрлийн дээд нэгдлийг эрхшээж байдаг нь Чингис хааны оюун санаа байдаг. Харин хөх тэнгэр буюу нейтроны нэтрийн энергиэс хэлхэгдэж байдаг хөх тэнгэр гэж хязгааргүй торсын орныг эрхшээж байдаг нь Тулуу хааны оюун санаа байдаг. Энийг язгуур гэж хэлдэг юм. Алтан ургийн язгуур гэдэг Чингис хаанаар хэмжигдэхгүй дээшээгийн бүрчин гоомар л гэж цаашаа бүр 73 суу болоод явчихдаг юм. Одоо язгуур байдаг юм. Энэ харсан даасан тэнгэр гэж авахурчилсан байдаг. Харсан даасан тэнгэр хизээч бууж өгдөггүй харин язгуур болоод тэнд оршиж байдаг. Мөнхөд үр садаан хөх нуруутан ург овгон эдгээр ханага юу тэтгэж асарч байдаг дааж харж байдаг. Харин тэндээс ирж байгаа өвөг дээдсийн ург удмын өвөг дээдсийн оюун санаа бууж ирж байгаа нь бол онгод гэдэг нэрээр бууж ирдэг юм. Онгод бол ганцхан бөөд байдаг зүйл биш.
бүх зам бөөзөн ажилласан хүн болгонд онгод бууж ирдэг ийм юм. Ингээд энэ нь хамгийн их онгод авдаг утан дээр хөгжмийн зохиолчд тийм ээ одоо яруу найрагчид тийм ээ шинжлэх ухааны шинэ нээлт эрдэмтэнгүүд бол энэ онгодыг туйлын их авдаг юм байгаад байгаа шүү. Онгод авахын тулд үсэндээ их хамтай хайртай байгаад идэг. Үсээ замбраагүй ургуулдаг тийм ээ самч хөрөгдөгөө энэштэй мэтээс ахуулаад ийм байж идэг. Энэ бол язгуурыг алдахгүй байхын тулд тэр антина одоо ингэж босгоод байсан. Ийм үедээ монголчуудын нөгөө төрт ёсыг бий болгодог энергийн нэгдэл буюу агуу ертөнцид бодсон эрчмийн одоо нэгдэл гэдэг моны нэгдэл гэдэг юм бол туйлын хүчтэй байх дээр юудч дийлдэггүй юм хүч болчдөг юм байсан. Тэр язгуур бол хизээч бууж ирдэггүй юм шүү. Харин биднийг дандаа ивэж идэг юм л юм байна. За хэдэн хоног сураад ертөнцид боож чадах уу? Үүний төлөө нэг насандаа гэгээр их гэж гэгэнтэн лам нар яг чинар хичээвч хэдэн төрөл дамждагч юм бэлүү? Яг үнэ тийм ээ? Юм биш үү? За ийм чин сэтгэлдээ хүрч чадахгүй байх юм байхгүй юу? Тэр чин сэтгэлд хүрнэ гэдэг бол чин сэтгэлд хүрсэн хүн агуу хайр байдгийг. За тэгтэл одоо ламч бай, бөөч бай тийм ээ. Одоо энэ пастор муксанымч бай тийм үү? Чин сэтгэл биш байхгүй юу? Зүгээр л ашиг сонирхлын нэг ийм л онол үзлэл хөөгд нь шүү дээ. Энийг үзэл онолын дайн болно гэж хэлсэн байдаг. За тэрний тэнгэр мэддэг учраас хүлээж авдаггүй байхгүй юу? Тэгээд нөгөө язгууртайгаа холбогдож чаддгүй. Тэгээд нэг жоохон хураасан мэдлэг шээжсэн номон дотор явсаар гол хаягдж байгаа юм л юм байна. Энэ нөгөө зөвхөн сэтгэлгүй оюуныг хөөгд ахаар юм болдог байгаа байхгүй юу? Энэ. Ингээд хүн байж тээ хурдан хугацаанд гэгэрх гэж шунаад байгаа. Нөгөө оюуны шунал байхгүй юу энэ тийм ээ. Нөгөө их мэдхийг хүсээд байдаг шунал энэ юм. Энийг бол мөрөөдөл гэж хэлдэг. Мөрөөдөлт хүн алддаг, харин тэмүүлэлт хүн бол хүрдэг гэж хэлсэн байдаг. Энийг зүгээр л тэмүүлэл болгочих, ахуй байлгачих. Тэгэл энд ерөөсөө би яах ёстой энэ сүнсэн гэгээр бол чин сэтгэлдээ очих ёстой юм байна. Тэгэл тэр лүү тэмүүлж байдаг байх ёстой. Тэрнээс хэд мөрөөдөд гэнтхэн одоо нэг жишээлх юм бол нэг хэдхэн хоногийн дотор за нэг 3 сар суучгаад гэгэрчий гэсэн тийм юм байхгүй. Хамгийн гол нь агшин зургийн гэгэрл гэж байгаа шүү дээ тийм үү? Бидний өвдөдсөн Данзан Аравжагийн хийсэн тэр гэгэрл. Энэ бол нөгөө гоо үзэсгэлэн дээр Дадишурагийн гоо үзэсгэлэн дээр бясалгасаар бод чин сэтгэлээсээ тэр дүр үсгээгүй өөрийгөө хуураагүй тэнгэрийн хуураагүй тийм ээ. Ингээд тэнд одоо садар самуун байгаагүй. Зүгээр л тэр гоо үзэсгэлэн дээр чин сэтгэлийн хайрыг ундраагаад бясалгацсан байхгүй юу? Тэгэл агшин зургийн гэгэрл төрсөн шүү дээ. Энэ хайранд л очих гээд чин сэтгэл гэдэг нь энд л хүргэж байгаа. Тэгэхээр энэ бол тэмүүлэл байх ёстой. Мөрөөдөл алдна. Харин хүсэлт хүн бол олдог гэж. Хүсэх юм бол олно, тэмүүлэх юм бол хүрнэ, мөрөөдөх юм бол алдна. Энийг л сайн тогтоочих хэрэгтэй юм байна. Өөрийнхөө байгаагаар хүмүүсийн төлөө сэтгэлээсээ байхад нийцгээд хүмүүс яг хийгээд танд чамд ямар хамаатай юм гээд байхаар санаа зовох юм энэ битгий зарал битгий зарал болцолгүй хайр гэдэг чинь заралдгүй юм байхгүй юу? Зүгээр л дотроосоо хайрлаад тэр нь ялнал гэж харагдаад байгаа бол зүгээр л дотроосоо өрөөч ч гэсэн үг байхгүй юу тийм ээ? Чамааг би хайрлаж чинь хайраа гэдэг шиг юм харагдаад байхгүй юу гэдэг тийм ээ? Нөгөө хайраа гээл давхиад байдаг тэгсэн мөртлөө салаа явчихдаг гэж нэг онёгоо биш үү тийм ээ? Энэ шиг юм болоод байгаа юм. Чин сэтгэлийг чинь ойлгохгүй дүр үсгээд байна гэж. Одоо чин сэтгэлийг ойлгохгүй бөгөөд чин сэтгэлийг буруугаар хардаг болчиход байна шүү дээ. Нөгөө сөрөг хөгжсөн оюунууд чинь тийм ээ? Харалцсан оюунууд. Тэгэхэд нялнал гэсэн гачин заваа нялуу юм гэдэг ингээд хүлээж авдаггүй юм болчиход байна шүү дээ. Тэгэхээр та энийг зарлаад хэрэггүй. Зүгээр л дүр эсэхий хэрэггүй тийм ээ? Зарлаад хэрэггүй гэдэг нь дүр эсгэж харагдаад хэрэггүй. Зүгээр л чин сэтгэлээсээ л хайртай бай. Тийм ээ? Чин сэтгэлээсээ уучилдаг бай. Чин сэтгэлээсээ асардаг, энэрдэг бай. Энийг нөгөө мянган уучлалч бай гэдээ бид нар түрүүн бас нэг лайвн дээр дурсаад өнгөрсөн шүү дээ, тийм ээ? Ирнэ зүүдээр дамжиж ирнэ. Бяс илгал хийдгүү хүний зам бэлгийг дандаа зүүдээр нь дамжуулж өгдөг шүү дээ.
Тийм учраас зам бэлгэн сэрүүн оюундан ажилуулж чадаагүй хүнийг хэлээд байгаа шүү дээ. Бяс илгал хийдэг хүн гэж тийм ээ. Тэгэхээр унтаж яхад нөгөө дээд оюунчлалын мэдээлэл нөгөө амин чанарыг чинь нээж онгойлгож өөрийн чинь дотор зүуд гэдэг үзэгдэл болж орж ирээд байгаа юм шүү дээ. За ингээд энэ түлхүүр нь өөр дотор ч байгаа гэдгийг л сайн анхаарах хэрэгтэй. За хятадын харьяат бол хятадд эзлэгдэнэ. Үгүй тийм юм гэж байхгүй. Хэрхийг тэнгэр мэднэ гэж нэг үг байдгийг. Хятад яагаад ингэж байгаа юм? Бидний дургу хөргөж нөгөө нэг монгол үг биш үү? Бидний хүүхэд байхад байсан юм. Хятад хүн монгол хүний хамрыг 3 сөрөгтөр монгол хүн сэрдэг юм а гэж нэг үг байдаг байхгүй юу? Зүгээр нөгөө бүрт чоны сүргийг нөгөө лууч сэрэх гээд тийм ээ галаар үлээгээд байгаа юм багхгүй юу. Нөгөө нэгсэндээ хор шарыг нь хөдөлгөнө гэж нэг хэлдэг тийм ээ. Тэгэхээр бид нар хор шар хөдөлгөөр зэвсэг өрөө тэднэртэй тэмцэнэ гэж байхгүй тийм ээ. Бид нар дандаа ухаанаараа тэмцдэг байгаа байхгүй юу. Бидний өвгдөөс тэгдэг байсан. Нөгөө сэтгэлийн чадвар тэнхээ тэр ухаан тийм ээ сэтгэлийн тэнхээ ариун болоод ирэхээр ухаанд хэлдэг. Тэгээд одоо жишээлх юм бол хамгийн сүүлд богд хааны нэг үг биш үү тийм ээ. Төвд гаралтай хүн боловч хятадын жанжин ирээд тийм ээ. Нөгөө сүү жанжин ирээд нэг захиа илгээсэн байдаг болов тийм ээ. Хятадын засгаас ирсэн захиа байгаа шүү дээ тийм ээ. Шорон түмэн хятадыг та нар дийлнэ гэж бодоо юу? Хятадаас тусгаарна гэж юу солиороод байгаа юм гэж тийм ээ. Богд хаанд тиймэрхүү хандлагатай юм бичсэн байгаа тийм ээ. Тэгэхээр энэ толгойтой өснөөс олон хятадаас та нар айхгүй байна уу гэж хэлсэн байдаг ш тийм ээ. Тэгтэл богдгийн хариуд нь толгойтой ус төм бум тоолохын эцсгүй боловч ганцхан тонгоргоор хусчихж болдго юм а гэж хэлсэн. Энэ нь бол ухаан зардаг юм а гэдгийг л хэлээд байгаа байхгүй. Тэгэл тисэж гоцроод манжийг алуулгацсан байгаа шүү дээ. Тэгэхээр хятад биднийг сэргээж өгсөний дараа өөрөө маш хөгжиж авдаг. Тэгээд одоо хятад энэрл гэдэг юм суудгүй үндэстэй юм байхгүй юу? Тийм ээ нөгөө чин сэтгэлд нь энэрл суудаггүй. Тийм учраас нөгөө амтын шиг ширэнгийн хуулийг л хэрэгжүүлэгчд байхгүй юу тийм ээ. Ингээд нөгөө төр чинь нөгөө лууч нь ингээд одоо нөгөө бүрчөний сүргийг өдөөд ирэхтэр нь бүрт чон чинь сүрглээд авангуудаа нөгөө луугийн чинь газар буулгахгүй хилцээр байгаад тэгээд нөгөө галдаан шатаад ингээд газар өөрөө дээрээс одоо ингээд буух газаргүй болтол өртөөлөд хөөчихдөг. Тэгээд луу бол очоод өгдөг ийм юм шүү дээ. Дэлхийн түүхэнд тийм ээ Монгол хятадын түүхэнд хятад мандан бадарсан үед монголчууд унтаж байдаг. Харин хятадууд мандан бадархаараа өнөөдөр чинь Монголын хамрыг сөхөөд тийм ээ нөгөө нүүдэлчний соёл иргэншлийн ёс зүйн төрийн орон нутг руу орон зай руу халдаад эхлэх дээр Монгол босч ирээд нутг руу халдах юм бол Монгол босдог л байхгүй. Тэрнээс эд хөрөнгөө бүр тэр ихнэрийн хүртэл өгж ийсэн байна шүү дээ тийм ээ. Хайртай морин өгдөг, хайртай эхнэрэн өгдөг, харин газраан өгөх гэхээр нь очоод дарчихдаг юм л байсан байхгүй. Тийм учраас биднийг сэрээж байгаа, биднийг хурцлж өгдөг сайн гурван зам байхгүй юу? Бидний дайсан биш. Тэр чинь сайн туслагч юм байхгүй. Биднийг тэгж хөгжүүлж, сэрээж босгож ирдэг. Тэгээ бүрчөний нэг үлэлтээр монголчууд нэгдээд авдаг байхгүй юу? Тэгээ тэр бүрчөний одон гэрээс тэр зам бэлгийг авна гэдэг байгаа шүү дээ. Тэг. За яг үнэн хиймэл оюун ухаан хэр хүчтэй вэ? Хүчтэй одоо жишээлх юм бол бид нар нүдэрийн хараад микроскопоор харж байгаа тийм үү? Хүний амин чанар буюу ДНХ-н дотор байгаа генетикийг тоолж чадахгүй. Тийм үү? Хүн эсэн тоолж чадахгүй. Харин хиймэл оюун энийг тоолж өгч байгаа. Энэ бол ариун чанар нь буюу хамгийн дэвшилтэт чанар нь. Тэгэхдээ хиймэл оюун сэтгэлгүй оюун гэдэг аюултай гэдгийг энэ коронавирус харуулад байгаа юм. Сэтгэлгүй оюун бол аюултай. Оюунчлал харлна гэдэг энэ ийм аюултай шүү гэдэг хэлээд байгаа юм. Тийм учраас хүний оюунаас давсан хиймэл оюун гэж хизээч байхгүй шүү гэдгийг хэлээд байгаа юм. Тийм давсан оюун хийх гэж үзэх юм бол ёстой хохин болно шүү гэдгийг энэ одоо дэлхийн нийтийн зөгнөлт кинонд бол баян хэлж идэг шүү дээ тийм ээ. Хүн төрлөختний зөгнөл гэж юу хэлээд байгаа юм. Тэр дээд оюунаас авсан ирээдүйн мэдээлэл шүү дээ. Тэгээд энийг хэлээд идэг. Хиймэл оюуны эерэг талыг хөгжүүлж хүн сэтгэлээрээ тэрнийг захиран
тийм ээ энерч захирч явах ёстой юм. Энергэлгүй оюуныг хөгжүүлчих юм бол ийм харгас цэвдэг болно шүү гэдгийг энэ коронавирус харуулж байгаа юм. Энийний дараа бүр оюунчлалыг чинь устгадаг буюу санах хоогийг чинь арчдаг нөгөө мон судлыг чинь байхгүй болгодог ийм дараагийн өвчин бол энэ вакцины дараа гарч ирэх гэдэг ийм аюул юм шүү дээ. Тийм учраас хиймэл оюуны хар оюунаас нь бид болгоомжлох ёстой юм. Энийг давж гардаг сэтгэл гэдгийг хөгжүүлэх ёстой юм байхгүй юу? Энэ нь чим байх ёстой юм байхгүй юу? За энэ бол шашны мухар сохор үзлээр ингэж дороотолсон юм шүү. Монголын хаадын хүчрхэг байсны нууц хатад эмстэй байсан гэдгийг түүх баталдаг тийм ээ ийм байгаа. Тэгэхээр энэ бол шарын шажин эмэгтэй хүний ухаан богино өснө урт гэж хэлсэн. Энэ нь одоо бүр даавраар нь хэлье л да тийм ээ. Эмэгтэй хүний өндөг өвчнөөс гардаг нөгөө эм хүн болгож төрүүлсэн даавар бол эстроген гэдэг даавар, хүүсийн даавар. Эстро гэж тийм ээ эм хүүсийн генийн даавар гормон гэдэг шүү дээ тийм үү эстроген. Эстроген бол 180 хэмийн дэлгэмэл мэдрэгүйтэй 5 мэдрэгүйгээр цуг ажиллуул 6 дахь мэдрэгүйг удирдах чаддаг ийм даавар. Энэ бол шинжлэх ухааны нээлт даанч хийж чаддаггүй харин нэг гэмиг хямраад ирэхээр ээжийн инэрл гэдэг юмар нөгөө эстрогенийн инэрлэр энэ дэлхийн нэг гэмиг засч нийхэм болгож өгдөг агуу их инэрл хайрыг гаргаж ирдэг юм. Энэ нь хүн төрөлхтний хүчрхэг болгочихдог. Энэ шашны мухар сохор үзэл шүү тийм ээ. Харин андроген гэж эр хүний өндрөвч төвсгнөөс гардаг тестостерон андроген болоод хувирдаг тийм ээ. Энэ даавар байна. Энэ бол түнэл хэлбэртэй мэдрэх үе. Ингээд энэ нь шинжлэх ухааны нээлтийг хийдэг нөгөө оюунчлалыг маш хүчтэй удирдах чаддаг гэсэн үг. Сэтгэлийг нь удирдах чаддаг даавар гэсэн үг байхгүй юу? За ийм юм байгаа юм. Тэгэхээр эстроген, андроген хоёр зөв тэнцвэртэй байхын тулд арга бүлгийн харилцаа буюу эмийн харилцаа ёс зүйтэй ариун байх ёстой юм. Энийг бид нар бас л хөв боловсрол дээр үзнэ. Доод хүрдний онол дээр үздэг юм байгаа юм. За ингээд энэ цаашдаа яаж хөгжүүлэх вэ? Зөвхөн мэдэрч чадна гэж тэр 5 метр хүүгээрээ. Тэгэхээр эстроген, андроген хоёрын нэг хошин аргыг би хэлье л да тийм ээ. Эмэгтэй хүн ямар гоё залуу вэ гэд гудамжинд өөдөөсөн явж байгаа залууг охтууд харж агаад ямар гоё залуу вэ? Хажуугаар нь өнгөрөхтөө үнэрийн мэднэ, амтын мэднэ тийм ээ. Барьж үзэн хөрөлцгүйгээр тийм ээ. Зайнаас хөрөлгүйгээр биеинд нь хөрөлгүйгээр бүх 5 метр хүүгээр тэр хүний сайн чанаруудыг нь мэдрээд гараа явчихдаг. Эргэж юусоо харддаг эстроген бол харин андроген годомжинд алхаж явсан чинь ямар гоё охин бэ, ямар хөөрхөн охин бэ харна ерөөсө ганцхан юм дээр нь зүс царийн дээр нь төвлөсөөр байгаа үнэр амтыг мэдэрч чадахгүй. Заавал эргэж хардаг байхгүй. Эстрогений ялгааны юм. За энийг шинжлэх ухаан эндокринологи судалсан байдаг шүү дээ тийм ээ. За манай хүү 3 настай байхдаа буруу зүйл хийхээр нь загнасан чинь би тэнгэрээс ирсэн ээжигийн хайрлаарай гэд явуулсан. Ингээд байвал би ирсэн газар руугаа орхиод явна шүү гэж байсан. Учир нь юу юм бэ? За энэ дэлхийн хүн төрөлхтний түүхэнд маш их байгаа шүү. Урд төрлөн уншиж чаддаг улсууд 3-5 наснда хүүхдүүд бол дамаа. Тэгээд 5 наснаас хойш нөгөөх нь яагаад гэдэг асуултандаа мэдээлэл аваад бор төр руугаа хийгээд тахаар урдын нөгөө генетикт байгаа мэдээллийн уншиж чадхаа байчдаг байхгүй юу? Энэ. За энэ бол нөгөө ертөнцид божигдсан кристалл ухамсар оюун санаа чи ийм байна. Ийм байдаг байхгүй юу? За ингээд энэ бол Монголын хувьд бол энэ зүгээр дэлгэрэнгүй байсан зүйл тийм ээ. Одоо ачин иржгээд өвөөгөн одоо чиний ээж чинь байтал гэдэг ингээд загнаад чиний аав чинь байтал гэдэг загнаад байдаг ийм юмнууд зөндөө байдаг. Энийний тэр зөмбөлгийг маш сайн хөгжүүлж өгөх ёстой шүү. Эддээ энийг хааж болохгүй шүү тийм ээ. Энэ л чухал шүү. Ингэж одоо тэр ээжигийн хайрлаарай гэдэг явуулсан ингээд байвал би ирсэн газар руугаа орхиод явна шүү. Айлгаж штэ. Тэр чинь нөгөө кристалл хүүхэд чинь нөгөө өөрийнх нь оюун санааны мэдрэхүйн тэр мэдрээд байгаа зөмбөлгээрээ мэдрээд байгаа тэр оршихуунуудтай та
кристалл хүүхдийн ээж учраас кристалл боловсралтай байж харилцахгүй бол гологдож байгаа нь тэр юм байхгүй юу? Тэгээд таны одоо эмээ ээж байсан юм уу? Ээж чинь одоо тэнгэр тайлсан бол тэрний хойд дараагийн төрөл нь тэгтээ мэдээллийн тархинд нь байхгүй тийм ээ? Тэр тэнгэрт байгаа. Харин мэдээллийн код нь тэр амин чанарт нь байгаа. Тэрнийг нээж үзчихэд байгаа ийм тайл юм байхгүй юу? Энийг бол бид нар бас л нөгөө күү боловсрал дээр ингэ шүү гэж үздэг юм юм байгаа юм. За ингээд асуулт хариулт зөндөл ундрах шиг байна. Цаг нэлээд өндөрлөл уртсч байна. Ингээд энэ хүргээд өндөрлөе. Таалан сонссон та бүхэнд талархлаа.